Артчлал хэрхэн яаж норж ундаг вэ? Энэ талаар та бодож үзсэн үү? Хэрв тийм бол танд ямар төсөөлөл төрж байсан бэ? Би артчлалыг ихэвчлэн зэргийн эргэлдээр нурааддаг гэж боддог байлаа. Ягаад ч юм Латин Америкийн хаан нэгтэй нэг улсад буу барьсан зэргүүд төрийн ордон руугаа хүч хэрэглэн дайрч ороод телевизээр мэдэгдэл хийж буй үйл явдал төсөөлөгддөг байсан. Миний энэ төсөөлөл шиг дүр зураг 20-р зуунд олон залуу арчлсан улсад давтагдаж байжээ. Жишээлбэл 1970 онд Салвадор Аланд Чил улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон анхны марксист улс төрч болж байв. Шудраг чөлөөт арчлсан сонгуулиар байгуулсан түүний засгийн газрыг 1973 онд генерал Огосто Пиношегээр удирдуулсан зэргүүд хүч хэрэглэж нураагаад зэргийн дарангуулал байгуулж байсан. Цэргийн эргэлт хийхдээ төрийн ордны бөмбөгдснөөс олон хүмүүс амиа алдсны нэг нь ерөнхийлөгч Аланд байлаа. Чилийн энэхүү гунигт төөх Аргентин, Болив, Венесуэл зэрэг бусад улсад давтагдаж байжээ. Хүйтэн дайн дуусны дараа орчин үед цэргийн эргэлтээр арчлал норж унах нь маш ховор болсон. Харин одоо харьцангуй удаанаар доройтож байгааг нь анзаарахад маш хэцүү. 1970 хэлбрээр арчлал мөхдөг нийтлэг жишг тогтжээ. Энэ процессыг democratic backsliding гэж англиар улс төр судлаачид нэрлэдэг. Үүнийг маш энгийнээр тайлбарлая. Арчлалыг грекийн Parthenon-оор төсөөлье. Parthenon нь хид хідэн чухал суур багнаас бүрддэг шиг арчлал мөн хид хідэн суур институтээс бүрддэг. Эдгээр институтээс тишээ дурдвал нэгт бие даасан шудрах шүүхийн засаглал, 2-т сөрөг хүчний чөлөөтэй үйл ажиллагаагаа явуулах эрх, 3-т иргэдийн чөлөөтэй мэдээлэл олж авах үзэл бодлоо илэрхийлэх эрх болон хэвлийн эрхчлөө юм а. Энэ институт оршин тогтнож байж арчлал жинхэнэ утгаараа хэрэгждэг. Тэгэхээр Партеноны суур багнуудын нэг нь гэмтвэл уг байгууламж тэр чигээрээ нурах аюултай шиг арчлалын суур институтуудын аль нэг нь ганхаж эхэлвэл арчлалын чанар нь муудаж улмаар урт хугацаанд нурж унах аюултай юм а. Сүүлийн жилүүдэд Унгар, Польш, Турк, Венесуэл зэрэг улсын арчлалын суур институтыг нураасан улс төрчдөн ихэнхдээ популистууд байлаа. Ард түмнийг 2% аж, хооронд нь талцуулан хагаралт дуулж, иргэдийн айдас хүйдэстээр овжин тоглолт хийж эрх мэдэлд хүрдэг улс төрчдийг популист гэж судлаачид тодорхойлдог. Популистууд ихэнхдээ арчлаарах, шудраг ёс тогтоох гэх мэт зүй ёсны сайн сайхан зүйл амлаж эрх мэдэлд хүрдэг боловч эргээд арчлалын суур институт руу дайрж эхэлдэг байна. Тэгвэл арчлалыг хэрхэн яаж хамгаалах вэ? Свалок хэмээх улс төр судлаачийн бичснээр хэрв жирийн иргэдэн бүх улс төрчдийг бүгдээрээ худалж, бүгдээрээ хулгайч, бүгдээрээ муу гэж дүгнээд хэнийгэнд сонгосон ямар ч ялгаа байхгүй гэж бодож эхэлвэл тэдний улс төрийн идэвх оролцоо багасж, сонгуулийн эрс буурч, улмаар арчлал норж унах өндөр эрсдэлт хүрдэг ажээ. Ард түмэн нь улс төрийн сонгуулийн итгэхгүй байх нь арчлалыг хамгаалах хүн байхгүй болно гэсэн үг. Иймээс иргэдэн улс төрт идэвхтэй оролцож, саналаа өгч, сонор сэрэмжтэй байвал арчлал бүх бат оршсоор байна. Thank you.